За юу цаана дахин уулзчаад маш их таатай байна. Урлаг спорт нийгэм улс төр бүх төрлийн мэдээг баазна. AWNews базарын контентоо хүлээн авч үзцгээе. Ёо яасан шийдсэн юмтэй дахиад нэг хүчирхийллээ мэдээ. За энэ гэхдээ яг Монголд биш Америк сурдаг манай монгол залуугийн нэг тийм мэдээлэл байна. 2024 оны 9-р сарын 1-ний өдөр Cornell University-гийн кампус дээр байрлах дотор байрны өрөөнд нэгэн оюутан биеийн хувьд хөдөлгөөнгүй, ухамсаргүй байдалд байхад нь түүнтэй бэлгийн харилцаанд орсон гэх прокуроруудад мэдгдсэн. Энэ үед бэлгүүн охины өрөөнд зөвшөөрлөхгүйгээр орж хүчинсэн. Энэ хэрэг болсон өдрөөс 10 өдрийн дараа энх хоёрын бэлгүүнийг баривчилжээ. Жилийн дараагаас буюу 2025 оны 11 сарын 17-наас эхлэн шүүх хурлын ажиллагаа эхэлсэн бөгөөд 2025 оны 11 сарын 24-нд шүүх бэлгүүнийг first degree rape буюу хамгийн хүнд хэлбэрийн хүчирхийлэл мөн хүний эзэмшилд зөвшөөрлгүй халдах гэмт хэрэгүүдээр буруутайг шийтгэжээ. Энэ нь хүнд төрлийн гэмт хэрэгт Америк улсад тооцогддог тул батлан даалт авах эрхгүйгээр шууд 20 анги руу түүнийг шилжүүлсэн. Энэ гэмт хэрэг нь Нью-Йорк мужийн хуулиар Class B felony гэж тооцогддог бөгөөд хамгийн ихдээ 25 жил 20 хүртэл ялтай байдаг. Шийдэх шүүх хурал 2026 оны 2-р сарын 24-нд товлогдсон байна. Ялын хэмжээ нь 5-аас 25 жил байх магадaltaй. Яа бас дэндүү харамсалтай мэдээ байгааз. Тэгээ энэ их сургууль нь болохоор баргийн хүн ордгоо нэг тийм чанартай сургууль юм байлээ. За гаднаа энгийн дараагун харагдаг мөртлөө дотроо адгуус шиг бүр ингээд хүчирхийлэгч хүмүүс нийгэмд мэддэхгүйгээр маш их болсон байгаа. За тэгэд хүүхэд эмэгтэйчүүд маань ер нь болгоомжтой байхгүй бол хүчирхийллийн энэ хэрэгт одоо ингэж орох магадлал нэлээд өндөр л болчиход шүү дээ. 7 хоног олон хүчирхийл. За айгүй бол дахиад дараалал дахиад нэг хүчирхийллийн мэдээ гарах нь баг тодорхой байна. За тэгээд дээрэс нь энэ явдлаас болоод Америктаас манай Монгол улсын нэр хүнд жоохон унчвуу яачвуу одоо тийм л байна да. Бид бүгдийн хайртай Playtime Festival зам болгон л бид нар бөөндөө очдөг. За гэхдээ харамсалтай нэг зүйл нь бидний төлдөг татврын мөнгнөөс Playtime Festival руу авцсан болон цахилгааны татгаар болсон гэх тийм мэдээ гарцсан байна да. Налах дүүргийн 3 дахь хороо Тонюкогийн цогцлбор газраас Playtime аялал жуулчлалын цогцлбор хүртэл 8.4 км автцам зам байгууламжийг 17.1 тэрбум төгрөгөөр барихаар болсон. Уг ажил нь энэ оны 6 сараас эхэлсэн бөгөөд Чамбай зам компани тендер шалгарч эхний жилийн санхүүжилтэнд 9.3 тэрбум төгрөг авсан байна. Цахилгаан шугам татах ажлын тендер энэ оны 6 дугаар сард зарлагдаж Мюнхен тахилга ХХК шалгарчээ. Нийслэл тог цахилгаан бензин ингээд маш олон асуудал шийдэгдээгүй байгаа. За тэгэд энэ үедээ давхцаад ийм шийдвэр гарч байгаа нь ер нь их зөв сонголт бол биш байх гэж би бол бодож байна. Тэгээ та бүхэн бас юу гэж бодож байна? Өдөр шөнөгүй ажилдсан тэр цалингийн чинь татврыг Playtime Festival зам тавих тийм мөнгө болгон зарцуулчлаа шүү дээ. AWNews базарын контенттой хамтран ажиллагч Авза Trade. 7 хоног болон хүчирхийллийн мэдээтэй за бараг давхцаж гардаг нэг зүйл бол хар тамхины мэдээ байна. Энэ 7 хоног дахиад нэг хар тамхины тухайн мэдээлэл гарлаа. Гэхдээ энэ сайн мэдээ шүү. 2025 оны 12 сарын 1-ний өдөр улсын хэлээр хууль бусаар хэмжээний мансууруулах бодис нэвтрүүлсэн үйлдэлийг тагнуудлын ерөнхий газраас шуурхай илрүүлж таслан зогсоожээ. Тодорхойлбол иргэн эс энэ Бэнерийн зохион байгуулалттай бүлэг гэмт хэрэгт этгээдүүд нь мансууруулах бодисын хүчтэй тооцогдох метамфетамин бодисыг шингэн хэлбэр шилжүүлэн хувиргаж үйлдэлсэн тогтогдсон. Энэ нь Монгол улсад шингэн мөс хэмээх мансууруулах сэтгцэд нөлөөт бодисыг илрүүлж таслан зогсоосон анхны тохиолдол болжээ. Залуус мань хар тамхи гэх зүйлээс тол яваарай. Ажил төрөл ирээдүй бүр цаашлаад амь насыг ч авч бодох зүйл шүү дээ. Энэ хэргийг олж илрүүлсэн тагнуулын ерөнхий газрын хамт олондоо маш их баярлалаа. Энэ үйл явдлаас олон мянган залуучуудын амь амьдрал аврагданаа. Тэгээд маш гайхалтай гоё мэдээ байна энэ бол. Баярлалаа. Тэгээд байнга л хэлдэг шүү дээ хар тамхинаас хол яваарай. Хар тамхи сорвоо, хүний гарт орвоо. Бид бүгдийн сайн мэдэх рэпер артист 200 зүрхний хүнд өвчнө уулмаас олж ингээд таалт өгсөн маш харамсалтай үйл явдал ингээд энэ сая 7 хоногт болж өндөрлөлөө. Мөнхбаатарын төгөлдөр нь 2000 оны 3 сарын 28-нд Их Британи улсын Лондон хотод төрсөн. 3 насаадаа Монголдо ирсэн. 16 настайгаас үг бичиж эхэлсэн бөгөөд сургууль дээр үг бичдэг байсан, нандин дэвтрээ алдаж байсан гэж ярьж байсан. Тэрээр 2017 онд физик, математикийн гүнзгийрсэн сургалттай 11-р сургуулийг төгссөн. Санхүү эдийн засгийн сургуулийг 2023 онд төгсжээ. Тэрээр хэлэхдээ би их сургуульдаа 6 жилиг өнгөрөөсөн. Учир нь 2 жил сураад 2 жил өөрийн дуушны карьераа хөөж 2 жил дахин сурч төгссөн гэжээ. 2023 оны 2 дугаар сарын 12-нд Triple X Awards Rising
сар болж байсан Legends Never Die гэдэг бид бүгдийн зүрхэнд үрдүүлэх болно. Rest in Peace 202. За өчигдөр бүтэн цай өдөр төв талбай дээр 200 зориулсан зул ураг өслийн тийм үйл ажиллагаа болж бас дууссан. Тэгээд маш олон үзэгч, сонсогч фэнүүд нь хүрэлцэн ирсэн байлээ. Тэгээд тухайн үед бас сонсогчдоос нь зориулаад ер нь ямар дуун дуртай вэ гэдэг нэг тийм бяцхан сурвалжлага бас хийсэн байгаа. Тэгээд тэрийг үзцгээе. За дээрэс нь 200-ийн бас ингээд буунд гоё нэг дурсан санаад нэг бичлэгийг бас үзцгээе. Тэгээд Rest in Peace. 200 ер нь ямар дуун дуртай вэ? Шижгийн бацаануудаас үлдээ. Тийм. Тэгээ ер нь бол анх бол тэгээд дуртаас ингээд би мөс амарл. Яалчгүй шууд хит болсон тийм. Яг хит болоо тэгээд дуртай болоод дуунуудыг сонсдог. Бас зөвтгүүргээ дунд амар дуртай. Зөвтгүүр. Тийм. Sound Cloud дээр хийдэг. Good Night City. Good Night City. Тийм. Нөгөө нэг би сумар гэдэг дуу шүү дээ. Зул урах ёслол дээр нэрсэн тасаа та хоёрт маш их баярлалаа. 2024 Triple X Music Festival Нэгийн сэрцүү Яшагийн Мотугийн Армаа та бүхний өмнө гарч ирэхэд бэлэн болсон байна. Бүрэн тоноглогдсон шиноны 200 Бүгдээ соёлтой үдшиж яагаад тийм амар явсаад байна. Ой. Тасны нанаа гарч би танаас нэг дөрөв дуусах болчихсон. Өнгөрсөн 7 хоног төгжөлтэй. За баг хөөртэй зөндөөлхөй ховж боллоо. За тэгээд өнөөдөр бол нэг найзтайгаа таарад нэг ганц 2 пи уучмаар сайхан л орой шүү. Дахиад манай Нямбатар тарах. Йой. За сая бичиж чинь одоо 2 найз таарсан бол хажуудлын пабро ороод 2 пи уугаач гээд одоо ер нь угаасаа дөрмийн дагуу бол тэг нь уулзаагүй баг 10 хэдэн жил болсон багын найзтайгаа таарсан учраас энэ хажуудлын караоке лонж гэж энэ рүү орж одоо 10 жилийнхээ ангийн хүүхдтэй нэг пи уухаар ер нь төлөвлөж байна. Йоо за тэгээд манай Нямбатар яалчгүй хөгжилтэй үндэ лайв ч мөн хэрдэн. За хотын дараа Нямбатар манай хоёр хүн гэхдээ ер нь амар entertainment хүмүүс юм байна. За дахиад мөн хэрдэн ах нэг пост оруулсан байлээ. Тэгээд тэр бичлэгийг бас үзцгээе. Сагсч юм байсан байлээ шүү. Оо тийм дээрэс нь бас толгой нүгдүүд байгаа гэсэн. Өвдсөн шалтгаан нь одоо ингэж харагданаа. За. Хэрогийн Баатар болоо Монгол улсын ерөнхий сайд асан оюун эрдэнэ аав лав гэдэг хүн бас таалд төгссөн тийм харамсалтай үйл явдал болоод өнгөрлөө. За тэгтээ хамгийн харамсалтай зүйл нь бас хүмүүс тэр постны сэтгэл дээр бол амар их баярлж байна. Тэгээд бас манайхан тийм байж болохгүй. Яг хөө хүнд дургу байж болно. Тэгтээ тэр зүйлээ бас одоо ингэж гэр бүлд нь ийм зүйл тохиолдсон байгаа үед нь ялангуяа битгий тийм муухай зүйлээ сэтгэлээ үлдээлтэй манайхаа. За дахиад бас амар харамсалтай мэдээл болоод өнгөрлөө. 12 сарын 2-ны өдөр Хинтээ аймагт тэгээ 17 настай ах нь 11 настай охин дүүгээ галаас авраад өөрөө тэгээд бурхан болцсон байна. Бас дээрэс нь амар харамсалтай нэг зүйл нь болохоор охин дунд 90% түлхэгдэлтэй болцсон байгаа юм байлээ. Тэгээд Улаанбаатар хот руу нисэт тэрээр аваадсан. Тэгтээ нисэт тэрээр аваачихдаа 24 цагийн хугацаа алдсан гэдэг тийм мэдээ бол байлээ. За тэгээ өмнөөс нэг бөөн сенсац болсон дөө. Тэгээ сайтын хүүхэд найз охинтойгоо
нэс зэрэгээр болцоо молцоо хийгээл тэгж яхад одоо энэ охин 24 цаг хэрэг алдааг байсан бол биеийн байдал нь ямар байх вэ? Өөр байх байсан байх. Тэгээд ах нь бол тэгээд үнэхээр тийм бүр баатар хүн байж чадлаа. Тэгээд одоо тэр охины хувьд бол Марлин Баатар гэдэг шиг баатар байна л да одоо яг үнэндээ. Дараа төрөлтөө сайн амбач төрөөрэй. За манайхан түр байж байгаараа 12 сар гарцсан байгууллага шинэ жилээр нэлээд хийж явах шиг байна. Хэрвээ танаа байгууллага шинэ жилээр хараахан хийж амжаагүй за дээрэс нь хөтлөгчөө бас олоогүй байвал DI видео магазин манай хамт олон та бүхэнтэй хамтарч ажиллахад нээлттэй байна. Хөтлөгч, дуучид, артист, бүр нэмээд автер видео бүх төрлийн үйлсгээ би та бүхэнд үзүүлнэ. Тэгээ энэ дугаараар бид бүхэнтэй холбогдорой. Гоё шинэ жил үзүүлнэ. Та нар санаж гин үү? Өмнө нөгөө нэг coin хэрэгт холбогдсон комедиан Идэр одыг 90 сурвалж байна. Тэг гадагшаа зүгтээ алга болчлоо гэд нилээн сенсац болж ирсэн. За тэр мэдээлэл өнгөрсөн тоногт дахиад бүр нэвт явлаа. За тэгтээ яг хоо Идэр од өөрөө өмнө нэг тийм мэдээлэл өгч ирсэн байлээ. За тэр мэдээлэл нь болохоор баялагын хулгайч ахнаар сенсацаа ховж ивэр дарддаг байснаа болоод бүхэл бүтэн хүний амьдралыг золиос дарддаг болоод удаж байна. Үеийнхнээ чадахгүй дандаа залуусыг тууж ингэж туг тагтгаа гэд өмнө бол ингэж хэлж ирсэн байна лээ. Тэгээд бас сонинтай юм хоёр талтай гэдэг шиг нэг тийм яриа байж сенсацаар дарна гэдэг. Тэгээд одоо нэг гиндэж би гондооч гэдэг шиг. Та нар бас юу гэж бодож сэтгэлээ үлдээгээрэй. 12 сарч нэлээд гарчлаа. За тэгээд дээрэс нь шинэ жил уур амьсгалууд энэ тэндүү зөндөө гоё орцсон байна. За хаанаас гоё яолхнууд байна. Тэгээд нэг тийм хөнгөн гоё бичлэг байгаа. Тэгээд чийл та юмсгээ хүлээж үзцгээе. Өнгөрсөн 7 хоногт болсон хамгийн сайхан мэдээнүүдийн нэг бол Physical Asia шоуны оролцогч дайчд багийн тамирчин манай их хориглох One Championship тэмцээнд төрүүлээд авраг боллоо. Бүр маш гайхалтай. Нэмээд $50,000 ч авлаа. За ер нь One Championship гэж яг юу юм? UFC-гээс ямар ялгаатай вэ? Тэгээд сэтгүүлч учрлын бэлтгэсэн гадаад мэдээг хүлээн авч үзцгээе. Холимог дулааны спортууд дундаа Азиста номер 1, дэлхийд UFC-гийн дараа хоёрт ирэмблэгддэг One Championship холбоонд 2 дахь Монгол авраг төрсөн нь инх оргил билээ. Одоогоос 11 жилийн өмнө One холбооноос анхны Монгол авраг болж байсан нь инх оргилийн багш дасгалжуулагч Гавья Тамирчин наран тунгалаг. Тэгвэл One холбооны дээр бичигддэг UFC холбооны тамирчдын цалин One холбоотой харьцуулсан мэдээллийг та бүхэнд сонирхуулъя. UFC тамирчид анхны тулаанда дебютээ хийхэд $12-оос $20,000 спонсор цалингийн хамт авдаг. Үүндээ $50,000 хүртэлх ялалтын болон шилдэг тулааны шагнал нэмэгдэх боломжтой. Харин топ 10 дотор бичигддэг тамирчин $150-аас $500,000 хүртэл. Аврагын тулаанд $500,000-оос $1,000,000 гаргаж, супер одууд мөн бонус $2-оос $5 сая. UFC үүнээр холимог тулааны холбоод дундаа PPV буюу үзэлтээс хамгийн өндөр ашигын хувь од тамирчиндаа хүртээдэг. Жишээ нь Конор Макгрегор гэх мэт том одууд нэмэлтээр үзэлтээс их хэмжээний мөнгө авдаг. $10 сая буюу түүнээс илүү авна гэсэн үг. UFC энэ системийн нэмэлт цалин зөвхөн супер од аврагын төвшөнд л өгдөг. Харин хурдцтай нэр хүнд нь өсөж байгаа One холбоо үзэлтээс хувь бодож нэмэлт цалин одоогоор олгодоггүй. One-ы тамирчид зөвхөн суур тулааны цалин ялалтын бонус зэргийг л авдаг гэхэд буруутахгүй. Дундаж тамирчин $5,000-аас $30,000 хүртэл авдаг бол $50-аас $150,000 эхний тавт ирэмблэгдэн бичигддэг контентер тамирчид авдаг. $200,000 хүртэлх цалин UFC-д тулалдаж байсан тамирчид One Champions дээр ирж тулалдан авдаг гэх мэдээлэл бас байгаа юм. Харин манай инх оргилийн хувьд дундаж тамирчин бус аль хэдийн топ 5 контентерийн нэг болсон бөгөөд $100,000 хүртэлх тулааны цалин нэмээд аврагын бонус $50,000-ыг сая авсан билээ.
Инх оргилын хувьд одоо цаашдаа аваргын бүсээ хамгаалах тулаан хийхээс гадна тулаан болгоноос топ тамирчны зэрэглэлийн хамгийн өндөр цалинтай One холбооны тулаанчдын нэг нь болж байгаа юм а. Бид бүгдийн сайн мэдэх Netflix компани Warner Bros-ыг худалдаж авлаа. За энэ үйл явдлаараа HBO хүртэл ингээд дагаж очиж байгаа гэсэн үг ээ. Бараг бэлэг шүүд. Тэгээд маш гайхалтай л үйл явдал боллоо. Өнгөрөх 7 хоногийн бас нэгэн онцлог үйл явдал дэлхийн хамгийн түгээмэл тэргүүлэгч стриминг үйлчилгээ үзүүлэгч платформ Netflix өөрийн гол өрсөлдөгчдийн нэг HBO Max-ыг эзэмшигч Warner Bros-ыг 82.7 тэрбум $аар худалдан авахар тохирлоо. Энэ дунд багтаж байгаа зүйлс нь Warner Bros студ, HBO Discovery зэрэг кабелийн сувг, HBO Go, Max, мөн Batman Dark Knight Trilogy, Superman, Wonder Woman, Suicide Squad тэргүүтээ комик баатруудыг багтаасан алдарт DC Film Studio, Harry Potter цуврал, Matrix киноны эрх, Conjuring Universe, Mortal Kombat, Mad Max, Dune зэргээс гадна HBO эзэмшдэг Game of Thrones ахуулаад HBO Max-ийн бүх франчайзууд Netflix-д шилжиж байна гэсэн үг. Галзуурмаар нөгөө талд өрсөлдөгч Disney, өөртөө Lucasfilm, Marvel Entertainment, Pixar, Fox зэргийг худалдан авч нэгтгэхэд байсан ч Netflix, Warner Bros-ийн нэгдлийн хажууд дэндүү жижигдэхтэрээ тулчаад байна. Disney Plus хуулийн стримингүүд үзэгчдийн хувьд хязгаарлагдмал зарим улс орнуудад гардаггүй. Жишээ нь Монголд үзэх боломж байдаггүй бол Netflix, HBO стриминг нэгдэл хамаагүй өргөн хүрээнд Монголоос ахуулаад дэлхийн ихэнх улс оронд чөлөөтэй үзэж болох юм. Нэг талаараа Netflix хэрэглэгч үзэгч бидэнд Game of Thrones ахуулаад HBO-гийн бүх контентийг нэг л платформоос үзэх том давуу тал үүсэх болов. Нөгөө талаараа Netflix-ийн философи театр биш стриминг кинод авамгайлах байдаг. Харин Warner Bros-ийн кино театруудад төвлөрөн гардаг. Dune, Godzilla, King Kong, Conjuring Universe-с ахуулаад олон том кино төслүүд стриминг сүлжээрөөр шилжих бас нэгэн аюул бий болоод байна. Энэ нь кино театрын зах зээл улам жижигрэх тал байж болохч гэхдээ нөгөө талаар юу болохыг бүгдээрээ хүлээн харах л үлдлээ. За энэ үрээд энэ 7 хоногийн Эдэмнэс базарын контент маань дуусчаана. Хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Би та бүхэндээ хамтарч ажиллахад нээлттэй байгаа. Бид юу ч Ирланд нь бид юуг сурчлан дараа 7 хоногийн сенсацтай сонирхолтой мэдээгээр уулзцгаая. Баярлалаа. Эдэмнэс базарын